дандаа өөрсдийнхөө онцгоос нь дуугаар тоглолдог. Тэгэхээр бидний сэтгэлийн үг дуу хөгжим маш их гэсэн байдаг. Бид хүний дуу фонограммаар дуулдаг амтлаг гэж хөгжим үзтэл та. Одоо хамтлагийн амтлагт тоглолт 2000 оны 4 сарын 28-нд Top 10 Disco Club 20 цагаас. Телевизийн UBS Unplugged одоо тоглолтод манай хамт ингээд оролцож байгаа да. Их баяртай байна. Мөн энэгээр уламжлалаад та бүхэнд телевизийнхэн болон хүрэлцээ ирсэн нийт үзэгчдэд бидэртэй телевизээр харилцаж байгаа бүх үзэгчдэд хамтгийн зүгээс мэн төвшүүлье. За хамгийн түрүүнд саяхан гавья тулсан инх манлаа ахтай улаан харан амтлагийнханд амтлагийнхан зугаас болон бусад найз нөхдийнхээ өмнөөс чин зүрхний халуун мэнд өргөж цаашдаа ажиглалтаа ажил хөдлөлтөө өндөр амжилттай яваарай гэсэн чин сэтгэлийн үгийг бас давжуулъя. За ингээ өнөөдөр бидний амтлагт бяцхан амтлагт холбооно хэллээ. Эхний дуу маань Real Sounds юу Голын чимээ гэдэг хөгжмөн хийж байгаа. Энэгээр хөглөе.
Баярлалаа та бүхэндээ. Өөртөө эмчтэй хүмүүсийг бухан их хүнийг бид нар маш их хүндэлж явдаг. Энэ чухалаа энэ нэг сайхан шүлэг байсан байгаа ариун хүн босгүй. Тэгээ энэ дууны шүлэг маань эмчтэй хүний сайн сайхныг ер нь боломжийн хэмжээнд их сайхан үгүйсэн юм шүлэг байсан. Тэгээд энэ дээр бид нэг ай хийж дуусан. Уг нь хийхдээ бид тийм баг зэргийн Испани маягийн хэлбэртэйгээр тоглолт болгож хийе юу гэж бодсон юм байна. Ариун бүсгүй. Ингээд болор хамтлаг байгуулагдаад 10 илүү жил гарч байна. Тэгээд анх байгуулагдтаа нэгэн дууг анхны концертын дээр тоглож ирсэн юм байна. Энэ дуу бол
та бүхний бас сайн мэдэх олон жилийн хоног гэдэг дуугаа ингээд энэ дуу та бүхэндээ бид нэр зориулж байна. Англиас үүсэлтэй гэж бид боддیں۔ Би хувьд боддیں۔ Аа тэгээд эстрадын дууг англи хэл дээр дуулах илүү үр дүнд болов, илүү олон хүрээ амрах болов, ер нь яг жинхэнэ үндсэн тийм сонгогддог стилт нь бид тааруулж зарим нэг дуу хийхээр ингээд зориулсан шийдсэн байгаа. Тэгээд манай хамтлагт бол аяз зохиоддог нэлээд хэдэн хүмүүс бэ. Энд Оргил байна, Батуулт байна, Мэнхэр байна. Бүгдээр зөвхөн байна. Оо тэгсэн чи бүгд юм байна. Нилийн хэд гэсэн тавуула бүгдээрээ зөвхөн. Сайн ингээд манай оргилын маань зөвхөн нэг айдаар Литтл Крофт маань шүлэг хийсэн. Тэр шүлэг нэг сайхан болсон байлаа. Аяддагаа сайхан зөвхөцсөн. Тэгээ энэ дууг одоо та бүхэн дуулсанаар бүлий. Манай Монголын бас том дуучид гэсэн англи хэл дээр ингээд дуулах орлогууд ингээд хийж байгаа. Тэгээ бид тэр сайтлах нэг юм дуу хийлээ. Тэр дууг манай одоо хүлээн авч үзээч. Үсэе. Like a real one dying today. Ooh.
there's a healing eagle in the mountain pass. For an elements with oily eyes look up to break a crystal through in the train of thought. And I see your eyes and feeling the more we hike up different trails. Trying to build a rocket ship, all pieces glued but not quite to fit. Gobi rings like spring room, feeling everything, and let me hang in the balance of your need to fly in my. I see your eyes and feel it the more we hike up different trails. Шоу маань одоо Лэтэн Крофт гэж юм залуу бие. Тэгээ бид эртээ сайхнаас хамт тоглож байгаа. Өөрөө хөгжмөд дуртай. Өөрөө сайхан гитар тоглодог, бөмбөр цогтдог, аяв бичдэг, өгөгчдөг олон талаа байсан юм залуу бие. Тэгээ Лэтэн маань өөрийн зохиосон одоо дуугаар тав хүнд аявих бах. Лэтэн За өнөөдөр бид нэр чөлөөтэй тоглож байгаа гэж бодож байна. Тэм учраас дарагийн дуу маань яг чөлөөтэй дуу байна. Binomial Blues гэж нэртэй байна. I'm in your life.
She nada sarlaj Although Me gansara Oh hey She hashi of sun mehe She hashi of sun You close to it, she gelts, I'd see you. Tigger, she has you up someday. Here we cheat the head, not a tie by my Bible. Used to know shooting. Whoa, whoa. I said, chi tevrin tokchogo snik, forgon bur bainung ramik ru yavach chi. Chi nadas yavach de. Ugu vitogli chi, vichini hair bai marve. Tiget harikach, wow, wow, wow. Chini bodlo hor. Chini bodlo hor. Би харчи Чини боллор Би харчи Дикте мини боллор Яксте ятамин боллор Take it, Leroy. Ман өшөөнийг дуугаар одоо аяар ухаах гэж бодож байна. Одоо энэ нь бол өөрийнхөө зөвсөн бас нэг англи дуу бий. Тэгэл. Зайтингээ. Яа. За. Сайд олсон дөө яг Hiring to high, bison. That again though, man. Like working for the man to high. Angle hit the yoke. Angle hit me yoke the dog. Talk to you now. So that again though, man. Shindo. Heavy starch. Get you near the. What is that? And I'm confessing
when she drills the message in, forcing square blocks into a circle pit. Шүлгийг дараа наргч ясан Жоном Аяг манай хамтлагийн эхлэгч тунглаг зохиосон юм байна. Энэ дууны нэр л эпилог гэж байгаа. Ингээ та бүхэн таарлаа хүлээж авах нь уу. Та тайзан дээр бид та хамт манай хамтлагийн нэг гишүүн бид та хамт уран бүтээл төрөлдөг Төрөгийн Академик театрын хийлчин гэрэл туяаг нь гарчсан байна. За ингээд би бас нэг мэдээллийн чартаа хэмэ тэ. Бид нэ 28-нд амплаг тоглолт топ 10 клубт хийх гэж байгаа. Бүрийн хэмжээ гэдэг. Тэгээд тоглолт нь маань одоо эртөөсөн гадна дуучин сарын туяа томжгаах хүчин зөхөж ингэх хоёр Пүрүүд орж ах нар маань хамт тоглоно. Тэн дээр бол бид нэг 30 шахуудууд болох юм байна. Тоглолтыг бол телевизээр бид нэг өрхний боломж өгдөг. Нөгөөх нь болохоор шууд тоглох одоо амт тоглолтын дээр хурж яд үзэхэд бол хагад бол хитэж хүмүүс сэтгэл төрдөг гэж би боддог. Яг тэгвэл тэнцээ зүг акустик одоо бүх юм хүн мэддэг учраас тэгээд та бүхний 28 дээр тоглох тоглолтод маань оролцооч ээ гэж одоо Илүү зүсгэжтэй бас үсэя. За ингээд бид Шилийн хугацаа Ой шаттай бидээ Чиний цаа гарва Хоёр тоотой бидээ Чинхэн нурлын айгам Чинсний дасугээ Нэг там ча сондоме Аруу койр мохтаба Баяка хонгорме Би тэр шуго Бара хам битвиче Бул шуга гада Асбине нава Насан дуур порти Нарта Yeah.
хамтгийн хоорон тэгээд бүгд яа өөр хамтгийн хоорон бид насгаад идэх үгүй дангаар шатан өгөөс дүүгээр өөрчлөж сүмбэ байгуулагдаад 11 жил болсон төр оргимон нисэн анхаад байгуулагдтаа бид 4 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдж байсан. Тэгээд тэрнээс хойш манай амт орсон гарсан ингээд хамт тоглож байгаад бас нийтдээ 20 гаруй байдаг. Хамгийн түрүүнд бидтэй хамт тоглож байсан чинцгэлээрээ явж байсан найз нартай одоо бидний зугаас болсон байса баяр үргээ талархлаа дэвшүүлээ, мэдчилгээ дэвшүүлээ. А тэгэд мөн үнтэй айлхан бидтэй сэтгэл зүрхээ хамт нийлүүлж явдаг бидний олон найз нөхдүүд байна. Тэдэндээ өнгөрийнхэндээ баясны ус илэрхийлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэд энэ 28-ны тоглолтын дээр маань бидний ажилд гүн тусалцаа үзүүлж байгаа нэг газрууд бий. Арамдрэд компани, Айх олон Монгол компани бий. За Сод Монгол, Залуу Монгол, Хөх Монгол гэж тэгээд мөн Эко Дринкс гэдэг компанийн болон Батөргөө, Баган Төргөө тэгээд мэдээллийн хамгийн том спонсор бол 107.5-ын маань байна. 107-гийн мөн бусад FM-уд тэгээд хамгийн гол нь бидний хүнд хүчээр ажлыг гүйцэтгэж байгаа Аригүү компанийхндаа, Форд компанийхндаа баярлалаа. Яагаад гэвэл бидтрийн тоглолт одоо 28-нд ер нь их сайхан болохоор болох нь мэдэгдэж байна. Тэгээд одоогийн байдлаас ажлын явцаас үсгэд. Тэгээд тоглолтын дээр нэг олон янзын сюрприз баяр нэг л олон юм болох бах. Тэгтээ та бүхний хамгийн гол нь сайхан дуу сонсоосай. Нэг өөр сэтгэлийн тайллаа тэнд бидтэй хамт юу сайхан өнгөрөө гэсэн гэдгийг хүсье. За ингээд цоотлын олонгийн шүлэг чиний урд гэдэг энэ дуугаа бид нартай хамт олон жил явсан найз нөхдөдтэй болон хамт хууч хамтгийн бусад гишүүдтэй зориулъя гэж бодож байна. Ти ага мулий
Маш их баярлаа. Шинийн болгон цаахан байдаг шин чихэр. Шинэ билэг, шинэ мэдээ. Тэгээд бид нар тоглолтын дараа нэлээд шинэ дуунууд болох юм байна. Энэ дуунуудаас нэг дуугаар та бүхэнд ингээд аяурь. Энэ бол Бруссерн чуулдаг аяурын зохиолсон өөрхийн нэгэн заяа гэдэг дуу юм байна. За би түрүүн бас нөө юу ярих гэж байгаа марцсан байлаа. Бидээрт талархал одоо тусад имцсэн хүмүүс түрүүн Ford Wagner компанийн бас оролцож байгаа. Тэгээд энэ хүмүүстэй хамтлагийнхаа зүгээс бас баярласнаа илэрхийлье. Thank you.
өнгөн шүдэрмээ үр цайд намай хүлээсэндээ үн харахүй мөрөөдлөж гүрхийж бүрд мүрхийн хайрыг минь эцгэлээ чимэг үйхэн хайрсан үйхэн хонгөрмээ чинийхээ ариун сэтгэлийг ойлгсэнгүй очихтамд минь дивсэн сарнай дэлбэн өө он жилүүдэд хацныг би мэдсэнгүй чимэг үйхэн хайрсан үйхэн хонгоо чинийхээ сэтгэлийг би ойлгсэнгүй очихтам бүндэрсэн сарнай дэлбэн өө жилүүдэд батсныг би мэдсэнгүй дууллаа, гитар байлаа. Энэ жоохон байж байгаад гэрлийн хооронд хийл тоглож яаж магадгүй байна. Би баттуудад нэг олон нэр үйлдэ. Цэцгийн баттууд, найрамдлын баттууд, их мэтэнтийн олон нэрнүүд байгаа. Тэгээд одоо хамгийн сүүлд болрын баттууд гэдэг нэртэй болж байгаа. Энийг нь одоо хүмүүс сайн санаж хэлээ. Одоо цэцгийн баттууд дээр үд байсан шүү. Одоо болр болрын баттууд ч юм. Баттуудлаа одоо өөрө цахан баян дуугарч байгаа. Чоны мөг чамдаа гэдэг дуугаар аяваар нь. Уг нь бол чимэд ирж юм бүтэлт юм байна. Аа зөв. Who's in her mind?
Сүн тоглолт маань миний тоглолт маань ингэсгээд өндөрлөх гэж байна. Тэгээд 28-нд бүгдээрээ уулзцгаая, бүжгэлцгээе, дуулцгаая. Тий, одоо баян тоглосон, бөмбөр тоглосон юм юм тоглолоо, одоо бүжгэлээ. Тэгээд бүжгэн дээр тэгээд бүгдээрээ суудлын дээр сайхан. Энэ нэрэг би Sacro e mi sei santa la virusa Ti che pulcini del chantara di uta ci metto il ken tan pulcite sei un baita e vittin cucciuto con Энэм сэгдэн танд эцэста харин хараан Ичи чадсан гуэ Энэ дурсах ёо Энэ
Баярлалаа. Бидний төлөө таавал маш баярлалаа.